Тарангаа аймгийн Утан сумын уугуул Дулам сүрэнгийн Дав сүрэнгийн одоо хурдан хайрмар 3 дээр дөрөв Тарангаа аймгийн Утан сумын Дулам сүрэнгийн Дав сүрэнгийн хул хадсамар Дулам сүрэнгийн Дав сүрэнгийн одоо хурдан өрөөрэ өнөөдрийн дөрөв их баяр наатанд айргийн 5 дээр явж байгаа юм биш үзэгчтэй. Хурдан хараа зэрэг айрагдуулаа. Хурдан зэр дөрөв айргийн 5 дээр Арднагийн Дулам сүрэнгийн хурдан хараа зэрэг өнөөдрийн ардын үйлчлэлийн 98 жилийн өндөрлөг их баяр наатын алдарганы уралдааны хөдөөсөө хэмээрээ. Сая урагшийн хадсамар аман хүзүүн дээр ороод ирлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2024 оны 2 дугаар сарын 5-ны өдөр дугаар 17 Төрийн ордон Улаанбаатар хот уяачтад Монгол улсын цол хүртээх тухай үндэсний их баяр наадмын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.3, 8.6, 8.8-д заасан бодлыг хангасан дараах уяачтад Монгол улсын цол хүртээсүгэ. Монгол улсын тод манлай уяач цолоор Дулам сүрэнгийн Хавг сүрэн, Архангай аймгийн Хотон сумын уугуул. Лам гурван эрдний сургаал өвөг их дээдэс минь уу. Өмнө заяанд ирсэн хөх толбод тавилан минь уу. Аавджи тэнгэр ачиг ачлах үрс хойч минь уу. Том том бадраас нутаг ус гарвал нэгт ахын дүүс минь уу. Вансын руу адил ижилдэн заяан илсэн хань минь уу. Адуун дэртэ ардын сүлд генгон дасах нөхөд минь уу. Сүслэн өрөөдөн өргөх сүүн цагаан сэтгэл минь уу. Өргөлжид өөдлөхийн авшигт алтан буян сүрэг минь уу. Алшаатан тунгадаг агаарн сингиг агуу удам Монгол минь уу. Эх орон энэрэлт түмэн эрхэн төр эх өв соёл минь уу хэмээн надтай учирсан хүмүүн хийгээд хүлэг хүнд таларх нам бий. Монгол улсын тод манлай уяач Дулам сүрэнгийн Хавг сүрэн